Бүгднайрамдаа хаан Польш улсын ерөнхийлөгчийн айлчлалын хүрээнд албан ёсны хилэлцээ хийм баримтжигт гарын үсэг зурлаа. За манай улс хүнсний аюулгүй байдал за тэр бүм мод үндэсний хөдөлгөөний зорилтын хүрээнд Польш улстай хамтран ажиллахаар боллоо. Харин Польшийн талаас уулуурхай ашигт малтмал олборлох салбарт хамтын ажиллагаагаа үргэлжүүлнэ гэж найдаж байгаагаа илэрхийллээ. Хоёр улсын урт хугацааны бодлогын зорилтыг уялдуулж харилцан ашигтай төсөл хөтөлбөрийг хөдөө аж ахуй, геолог, уулуурхай салбарт хэрэгжүүлэхээр санал нэгдлээ. Тухайлбал Билийн болог, Задгай бологийнхаа молибден Гентболд судлах төсөл хэрэгжүүлэх тухай Монгол улсын үндэсний геологийн алба, Бүгд Найрамдах Польш улсын геологийн хүрээлэн үндэсний геологийн алба хоорондын гүйцэтгэлийн гэрээнд гарын үсэг зурлаа. Гарын үсэг зурсан гэрээнүүд нь хоёр улсын уулуурхай салбарыг хөгжүүлэх төсөл гэж үзэж байна. Монгол орн бол үнэхээр сайхан үзэглэнтэй орн. Ашигт малтналаар баян улс. Иймээс эдийн засгийн чиглэлээр хамтын ажиллагааны боломж их бий. Манай зүгээс ховор элементийн болон онцгой чухал хэрэгцээтэй ашигт малтмалыг олборлох, хайгуул хийх, судлах, хамтын ажиллагаагаа хөгжүүлэхээр сонирхож байна. Энэ тухайга ноён ерөнхийлөгчтэй дэлгэрэнгүй ярилцаж хэлэлцсэн. Манай хоёр орн боловсрал шинжилгээ ухааны чиглэлд хамтран ажилласан туршлагатай. Монголоос олон оюутан очиж мэрэгжил эзэмших боломжтой болж байгаа. Манай Польшийн сургуулиудад суралцсан төгсвөл хамгийн сайн эмч, элчин сайд болно гэж хэлж байна. Манай хоёр орны найрсаг харилцаа хамтын ажиллагаанд ихээхэн хувь нэмэр оруулах юм. Бүгд Найрамдах Польш улсын зүгээс их сургуулиудын хамтын ажиллагаа ялангуяа байгаль орчин, ойжуулалт, сүлжээлтийн талаар хамтран ажиллаж Монгол оюутнуудыг сурахад бэлэн байгаа гэдгээ илэрхийлсэн юм. Мөн тэр бүм мод үндэсний хөдөлгөөнд өөрсдийн хувь нэмрээ оруулахад таатай байх болно гэдгээ мэдгдсэн юм а. Албан ёсны хилэлцээ өндөр ач холбогдолтой чухал үр дүндтэй боллоо гэж үзэж байна. Манай хоёр улс төрийн тэргүүний төвшөнд 5-10 жилийн давтамжтай харилцан ажил хийж ирсэн юм аа. Өмнөх ажлаас хойш 10 жилийн дараа ерөнхийлөгчдөө манай улсад айлчилж байгаа нь хоёр орны харилцааны түүхэн тодор бичигдэж манай хоёр орны уламжлалт, найрсаг харилцаа, хамтын ажиллагаа улам бүр өргөжин хөгжөхөд түүхэн ач холбогдолтой бат бэх байр суурь болно гэж үзэж байна. Бид хилцээний уяар сүүлийн 3 жилийн хугацаанд дэлхийн улс орнуудын өмнө тулгарч буй COVID-19 цар тахал, олон улсын харилцаа геополитикийн эдрээтэй нөхцөл байдлаас үүдэлтэй нийгмийн эдийн засгийн томоохон сорилтуудын үр дагавар нөхцөл байдал шийдлийн талаар ярилцаж хүндрэл бэрхшээлийг хамтын хүч чармаалтаар даван гарна гэдэгтээ санал нэгдлээ. Монголын геополитикийн нөхцөл байдлыг бид ойлгож байна. Манай Польш орнч бас өөр ингэсэн геополитикийн бодлоготой. Бид Монголын статусыг сайн ойлгож байгаагаа дахин нотолмоор байна. Монголоос Украинд үзүүлсэн хүмүүлгийн тусламжийг өндрөөр үнэлж байгаа. Манай улс Украинаас дөрвөгчд хүлээн авсан. Ноён ерөнхийлөгч, танай зүгээс ч мөн дэмжлэг үзүүлснийг сонсоход таатай байна. Украины ард түмэнд үзүүлсэн хүмүүлгийн тусламжинд дахин талархлаа илэрхийлмээр байна. Айлчлалын хүрээнд Монгол Польшийн архивын байгууллагууд хамтран ажиллахаас гадна мал эмнэлгийн салбарт хамтран ажиллахаар тохиролцож санамж бичигт гар үсэг зурлаа. Мөн хамтран ажиллах тухай Монгол Улсын Шинжилгээ ухааны Академи, Бүгд Найрамдах Польш улсын Варшавын их сургууль хоорондын хамтын ажиллагааны хэлэлцээрт Монголын талаас Шинжилгээ ухааны Академи ерөнхийлөгч Ширэгдэл, Польшийн талаас онц бөгөөд бүрэн элчин сайд Гишиштоп Бойконор гар үсэг зурсан юм. Монгол судлыг хөгжүүлэхэд Варшав их сургуультай байгуулсан хамтын ажиллагаа их нөлөөлсгөөс гадна бид нар бас энэ Варшав их сургуулиар дамжуулаад одоо Польшид Котвичийн архив бичиг Котвичийн одоо амтартай Монгол төлөвлөлийн Польшийн төлөвлөлийн Котвич гэж хүн байсан 19-р зууны сүүл 20-р зууны дунд хүртэл ажилласан тэр Котвичийн архив Польшид байдаг байхгүй тэр архивд байгаа Монголтой холбоотой дурсгалуудыг архивын баримтуудыг одоо шууд орж ажиллаж монголчууд очиж одоо шинэ одоо баримтууд олж нээх эсвэл нэгэнт мэдэгдэж байгаа жишээлбэл одоо 1915 оны Монголын хүн амын тооллогын бүртгэл зэрэг ховор хаанч хэвлэгдээгүй энэ мэдээ материалуудыг одоо тэнд очиж ашиглаа тэрнийг аваад үндсэндээ одоо Монголд документ болгоод хэвлүүлэх асуудлыг төвшөнд яригч явж байгаа энэ ажил бол илүү түргэсэн
Айлчлын хүрээнд олон улсын автотэврийн харилцааны тухай Монгол улсын засгийн газар, бүгд найрамдах Польш улсын засгийн газар хоорондын хилцээрт талууд гарын үсэг зурлаа. Ингэснээр Монгол Польш жолооч нар харилцан тээвэр хийх боломж бүрдэж байгаа юм. За мэдээж Оросын тээвэрчд тийм үү? Польшоос Монгол руу тээвэрхийх, Монголоос Польш руу тээвэрхийх гэдэг Белорусын тээвэрч нэлээд одоо өндөр үнэтэй явдаг байсан бол Монгол тээвэрчд өөрсөнд боломж юу болж байгаа. Энэ аль нь одоо бизнесийн зарчим бол өрсөлдөөнийг дэмжих тусмаа тий аль болох тий олон үйлчлэгч олон тийм үү болох тусмаа үн хямдардаг, бараа үйлчлэгч чанар сайжирдаг. Тийм болохоор урд нь Орос Белорус жолооч нар давмгаалж оролцдог байсан бол одоо Монгол тээвэрчд маань энэ тээвэрт бол оролцох бололцоотой болчих. Энэ хэмжээгээрээ Монгол тээвэрчдийн орлого нэмэгдэнэ. Нөгөө талдаа тэр хэмжээгээрээ одоо нэг тээврийн үн тариф бас буурах бололцоо бүрдэнэ. Өнөөдөр зурчлаа одоо үнтэй холбоотойгоор одоо холбогдох одоо засгийн газар яамдууд журмаа батлан журмаа байгуулна. А ер нь урд нь болоод яг тодорхой зөвшөөрлөөр бас өгдөг байсан. Жилдээ 500 орчим зөвшөөрөл өгдөг байсан бол одоо бол үндсэндээ энэ тээвэр хийхснээр хайцсангуу одоо өгдөг юм. Нэг зөвшөөрөл өгөх шат дамжлага буурна. Төрийн айлчлалын хүрээнд бүгд найрамдах Польшс Улаанбаатар хотноо элчин сайдын яамаа албан ёсоор нээж эх хоноос консулын хилтэс ажилуулах усан нь визийн үйлчилгээ, шинжлэх ухаан, аялал жуулчлал, соёл зэрэг олон салбарт эдийн засгийн харилцаагаа хөгжүүлэхэд томоохон түлхэц болно гэж үзэж байна.